Монголд явж ирснийг нь үзэж байгаад авсан ч бай, эсвэл Японоос өөрөө бүр яг шигч байгаа захиалж оруулж ирсэн ч бай хамаагүй заавал хороп нь нэвтэрч шинэ нэснээ нэг сайн шатаагаар алдартай Nissan X-Trail T32-ийн цоо шин загвар болох T33 загвар ямар шинжилгээ хийснийг хамтдаа сонирхъя. Шинэхэн дугаартаа давтаа морил. Гадна дизайныг сайн ажиглах юм бол одоо Two Tone буюу Patrol Y63 дээр байдаг хоёр өнгөний хослолыг өөртөө шигтгэсэн байдаг. Дээвэр болон их бие нь хоёр өөр өнгөтэй. Тэгээ урд хойд болон дээд их гэрэлтэй. 19-т бод дугуйтай. Nissan-ы DNA-г өөртөө шигтгэсэн V-Motion хэлбэрийн урд нүүр гэх мэтчлэгийг ажиглах юм бол жижигрүүлсэн жоохон эмгтээлэг болсон Patrol Y62-ыг санагдуулсан тийм загвартай. Тэгээ нэг сонирхолтой факт хэлэх юм бол Mitsubishi Outlander энэ хоёр яг адилхан нэг суурин дээр үйлдвэрлэгддэг. Хэдүүлээ салоныг харъя. За X-Trail-ийн дотор салон гэх юм бол ерөнхийдөө арьсан оруулалтуудыг маш сайн их хэмжээгээр хийж өгсөн байлаа. Арьсан салон, арьсан суудал, арьсан тоховч. За тэгээд опшн талаас нь гэх юм бол Apple CarPlay болон Android Auto-той touchscreen-тэй хөгжүүлэгцтэй цонх нь хоёр давхар буюу голдоо юм хувилтад дузаан шилтэй. Битүүмслээс ер нь бол их давгүй талтай гэсэн үг. Тэгээд мэдээж cruise controlтой, суудал бол хална, wireless charger. Мөн drive mode-уудын сонголт нь бас нэлээд олон. Off-road, snow, auto, eco, sport гэх мэт модтой. Хэрвээ толгойч эргээд их юм бол заавал олон юм бодох шаардлагагүй. Зүгээр авто дээр нь орхисон байхад өөрөө замаа анализ хийгээд модуудаа солиод явчихдаг. Тэгээ нэмэлт төр look гэх мэт опшнгуудыг өөртөө шингээж өгсөн. Хэдүүлээ хойдол руу гарах. X-Trail-ийн хойд хаалга нь бол бараг 90 градус шахам ингэж нэлээд том гоё дийлэгдэж онгод юм бэл. Тэгээ ялангуяа хүүхдийн суудлан ингэж тавьж мавж авах ч юм уу эсвэл том авартай юм буулгаж суулгах те өөрөө зорчигч маань өөрөө бууцсах үед нэлээ амар болгож өгдөг. Тэгээ хойдлын юуны хөшигтэй хойдын зорчигчийн хөшигтэй. Тэгээ 3 бүсийн агаржуулалтын системтэй учраас хойдлынхаа зорчигч нь бас ямар градусаар өөрлөгөө пара өглөөлөх хүүхдгээ тохируулж болдог. Тэгээ Type-C болон USB-ийн оролттой хойш өглөөсөн партай. Энэ голынх ингэж татах юм бол энэ чинь уцаа ичж болно. Мөн хоёр аягны сүр орж ирсэн. Тэгээ зайны хувьд бол ерөнхийдөө нэг дээшигээс тулсан юм байхгүй. Хойтлын хүн бол хангалттай том зайтай суудаг. Ер нь хойтлол нь бол харагдж байгаас нэлээд том өвтөр зайтай. Яг дунд гарын одоо SUV-нууд дундаа хангилал дундаа. Гэх мэтчлэн опшнгуудыг бол өөртөө багтгасан. Хэдүүлээ багаж нарыг. За багажийг бол хоёр төр дээр онгойлгож болж байгаа. Эхнийх нь түлхүүрчин яг өөр чинь биенд чинь байх юм бол хөлөө доогуур нь явуулаад гоцж байгаа. Хоёр дахь нь байх юм бол за буцаагаад хаач штэ. Тэнгүүтээ яг нөгөө гараараа онгойлгож үзэх юм бол за ямар ч яг эрүүл саруулах хүн бол мэдээж эндээс бариулаа хай штэ. Тэнгүүд энд бол юу ч байхгүй. Бариул нь энэ доороо номернийхоо доор гэдэг. Тэгээ багажны ерөнхий зай бол ер нь нилээн дунджаас жоохон том өвтөр гэж явчих болохоор RAV4 мөрөдөө харьцуулах юм арайд илүү том багажтай. Тэгээд суудлуудаа мэдээж урагш нь хэвтүүлчин тийм бол том авартай зүйлсээ бол ачаад хангалттай багтаа явчих болно. Нэг сул тал нь энэ доор ерөөс цапаас дугуй байхгүй. Бүр доороо үлгсэн дугуйч байхгүй. Тэгэхээр хөдөө гад явахдаа энийг бас жоохон санаж явахд буруудахгүй гэсэн үг. Тэгээд энэ машины гол сонирхолтой яг сэдв нь хаана вэ гэхээр капот дотроо. За моторын хувьд яг ямар хүчтэй гэхэлэр шүү дээ. 1.5 тэг 3 цилиндртэй бензин хөтөлбөр нь байна. Гэхдээ бензин хөтөлбөр нь хизээч шууд дугуйтайгаа харьцдаг. Бензин хөтөлбөр нь нэг талаараа яг ямар үүрэг гүйцэтгэдэг вэ гэхээр ерөөсөө генераторын үүрэг гүйцэтгэж. Бензин мотор ажиллалаа хоёр батарейлуугаа шууд тог гаргаж батарейгаа цэнэглэлээ. Батарейн цаашаа урд болон хойно байрлсан одоо тэнхлэг тус бүр дээр нэг цахилгаан мотор буюу хоёр цахилгаан мотор байрлаж байдаг. Тэр хоёрыг ажиллуулах үүргийг л гүйцэтгэдэг гэсэн. Нэг өсөндөө бензин мотор бол зүгээр цэнэглэгч. Батарейгаа цэнэглэлээ. Батарей нь урд болон хойно байрлсан цахилгаан мотороо ажиллууллаа. Цахилгаан мотор нь шууд дуугаа эргүүлдэг гэсэн. Тэгэхээр нэг өсөндөө энэ машинд хороп гэж байхгүй. Яг цахилгаан биш шиг. Одоо нөгөө T32 дээр үзэн ядаадсан хороп асуудалтай гэж бөө юм болдоо шүү дээ. T33 дээр хороп асуудалтай байх боломжгүй. Ягаад гэх юм бол хороп гэж угаасаа байхгүй. Тэгэхээр нэг талаараа нэг тийм маш сонирхолтой бас нүсэг бүтцтэй. Мөн энийгээд дагаад бензин эдэлтийг бас нэлээд одоо бага байлгаж бас чаддаг. Одоогоор яг хот дотор энэ машин чинь баг шинээр 7000 км явсан. Тэгээ яг сүүлийн яг 5,100 км гаруй явсан байлээ. Тэнгүү 100 км-т 10 литр гэсэн үзүүлэлтийг үзүүлжлээ хот дотор. Тэгээд 4 дугуй хөтлөгчтэй 1500 бензин хөтөлбөртэй. Тэгээд ийм сонирхолтой одоо ийм
цахилгаан маягийн одоо нэгэсэндээ өөрсдөө болох нь цэнгэлдэггүй цахилгаан мотороор шилдэг юм. Бензин хийгэлээ. Бензин мотор нь ажиллаж тог гаргаж батарейгаа цэнгэлнэ. Батарейн цаашаа урд хойно байрлсан хоёр цахилгаан мотороо ажиллуулна. Хоёр цахилгаан мотор нь урд болон хойд тэнглэхний тус тусдаа 2 дууга одоо 4 дууга тус тусад нь ажиллуулах маягаар ажилладаг. Нэг ийм төрлийн одоо бүтцтэй хөдөлгүүртэй гэсэн үг. Маш том цахилгаан мотортой батарейтай учраас 1.5 мотортой гэхэд бензин мотор болон цахилгаан мотор хоёр нь нийлээд 210 морины хүч 330 ньютон-метрээр мушгиж байгаа. Нэг ёсондоо биедээ агтсан бас хөрхөн хүчтэй талтай биш гэсэн үг. Аравчтай ободгуутай хэд явдлын үед бол ер нь харьцангуй бас төсөөлж ирснийг бодвол зөөлөн талд. Би жоохон хатуудуу байх болов гэсэн хүлээлт тавьж ирсэн. Тэгсэн чинь бас дэжгүй шүү. Одоо энэ ингээд би сайжруулсан шороо зам дээр явж байгаа байхгүй. Тэгээд замын яг битүүмч талаасаа доороос орж ирж байгаа чимээ, салхины чимээ гэх мэт бол нэг тийм ядаргаатай зүйл бол байхгүй. Харьцангуй битүүмжийг бол их дэжгүй тал руугаа шийдэж өгсөн юм шиг тийм мэдрэмж өгч байна. Тэгээ гол нь эн чинь нөгөө ерөнхийдөө цахилгаан машин шиг одоо яг унахад би нөгөө түрүүн их нүсэр систем тайлбарсан шүү дээ. Тэгэнгүүт унахад ямар вэ гэх юм бол хайбрид машинтай их төстэй, цахилгаан машинтай маш их нэлээд төстэй. Тэгээд мэдээж нөгөө цахилгаан болоод ирчихэж байгаа учраас нөгөө респонс буюу хариу үйлдэл маш сайтай. Одоо ингээл хаа зөвхөд ингээд ерөөсөө тэнгэлцдэг. Одоо мэдээж нөгөө үргэлжилсэн цаанаа нөгөө тасралтгүйгээр бүр яг нөгөө хүч нь орж иж байгаа нь бол мэдэгддэг. Тэгээ нөгөө араа шилжих, араа суулгах гэдэг юм уу ямар нэг тийм юм огт байхгүй учраас маш нөгөө хариу үйлдэл үзүүлж байгаа нь бол маш сайн. Тэр тал дээр бол угаасаа цахилгаан машины нэг том одоо уламжлалтыг шатлсан хороотой цэвэр бензин хөдөлгүүртэй харьцуулахад нэг том ялгаа гэх юм уу одоо давуу тал гэх юм. Зарим хүн магадгүй энэ бол давуу тал байдаг. Зарим хүнд бол жоохон нөгөө мэдрэмж жоохон бага өгдөг учраас зарим хүн энэ дэр бол дургүй байдаг. Тэгэхээр яг респонс буюу хариу үйлдэл үзүүлж байгаа юу нь бол маш сайн. Тэгээ хоёр дэх юм бол 210 морины хүч 330 ньютон-метр гэдэг бол бас нэлээд овоо тооштой. Ялангуяа тэр мушгиж байгаа хүч нь бол маш сайн учраас хүчний хувьд бол ихтэй. Үйлдвэрээс заасан заалт нь 7 секунд 0-100 7 секунд гэж заадаг юм билэ. Тэр 7 гэдэг бол дунд гарын чипэн дээр бол ер нь нэлээд сайн үзүүлэлт болоо явчихж байгаа. Тэгэхээр яг хүчний хувьд гүйцэтгүүлэх тал дээр ч гэдэг юм уу те. Тэр тал дээр бол нэг тийм хүн зовоогоод ч гэдэг юм уу. Тэр тал нь л жоохон миада ч гэдэг юм уу те. Хүчин дээр жоохон хэцүү орилоод идэг гэсэн бол тийм юм байхгүй. Гэхдээ мэдээж тулсан хаа зөвхөн араас сүлэгдэх учраас одоо бидний сайн мэдих Cruise зэг ч юм уу те. Hybrid Cruise, Hybrid Camry шиг тийм характертай нүү гэл гацчихдаг шүү дээ. Тийм характер хүлээж байгаа гэсэн үг. Гэхдээ хүчний хувьд бол маш сайн. Хурд авалтын тал дээр бол нэг хэрэгэлцээд байгаа юм байна. Тэгээ үзэгдэх орчин бол сайтай. Ингээ харахад тойл бол жоохон харьцангуй жоохон жижиг юм шиг. Гэхдээ бол яг хараад бол тасчих болохоор. Тэгээд яг амортизаторын хатуу зөөлөн бол яг нэг өөрт нь таарсан. Машин маань өөрөө 1700 орчим, 1750 орчим килограмм жинтэй юм билээ. Тэгэхээр нэг тийм хөнгөнч биш, бас тийм амар дангаар хүндж биш. Бензин мотор, хоёр цахилгаан мотор, батарей энтер орж ирсэн гэхэд бол жингийн хувьд бол ерөнхийдөө стандарт талтай. Тэгэхээр хүч болон мушгиж байгаа ньютон-метртэй харьцуулах юм бол өөрийгөө бол яг сайхан дааваа явчихдаг л гэсэн үг. Тэгэхээр яг мэдрэмж талаас нь мэдээж жоохон яг л хайбрид машин, EV машин ямар байдгүй тэднэртэй маш ойролцоо. Тэр нэг сүрхий одоо яг нэг машиныг нөгөө характер талаас нь бодож ундаг хүнд бол нэг жоохон тэр тал дээр нь мяалж болохоор ихтэй эн чинь мэдээж энгийн хэрэглээний гэр бүлийн зорилттой биш учраас энэ эргээд нөгөө мэдээж санхүү талаасаа эдийн засгийн талаасаа тий бензин талаасаа гол нөлөө үзүүлж байгаа том хүчин зүйл учраас энүүгээрээ л яг гол зүйлээ чухалчлаад явчихж байгаа гэсэн. Бусдаар бол ер нь ерөнхийдөө жоохон минимал талдаа дотор талнч дээр гадна талнч дээр яг бүх юм нь өөртөө таарсан. Мэдээж шин чин нөгөө урдаа хөтлөгчтэй амортизаторын шийдэлтэй, энгийн амортизатортай давхар гар, дээд гар мар гэсэн ойлголт байхгүй учраас
хитрхи том нүхээр гарахтаа бол боломжтой байх хэрэгтэй. Амортизатор чинь амархан ханана. Тэр бол бүх урдаа өтгчтэй суурьтай машин байдаг нэг онцлог. Бусдаар бол жижиг сажиг нүх мөх, шорон зам юм дээр нэг тийм хатуудсан мэдрэмж бас нэг өгöd байх хэрэг. Тэгээ өрүүл бол харьцангуй зөвлөн. Ер нь машина барих тал яг барилтын явалтын тал нь бол их ивдэх нэг хүн амтан ядраагаад байхгүй. Ялангуяа эмэгтэй хүн барь явж байхад бол тун давгүй гэсэн үг. Тэгээ нэлээд өндөр учраас багийн ямар тулаад байхгүй. Дөрөв дугаар хөтлөгчтэй учраас цасан дээрч тэр контрол алдах гэдэг юм уу өксөр төр бол ивэн олоод явчих юм бол багийн газраар явчих бол чадчих. Тэгээд энэ E-pedal гэдэг нэг юм сонирхолтой коноп байдаг юм л. Одоо ингээд энийг ингээд дарчиж байгаа штэ. Тэнгүүд дэлгсэн дээр чинь E-pedal гэсэн бичиг гарч ирж байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ зорилго нь юу гэхээр нэг тоорон зашилтыг баг байлгах гэж үздэг юм. Нэг өстөө зөвхөн хаазаараа яваад хааз хаянгууд автоматар машин чинь тоормжж удаашрдаг гэсэн үг. Тэр одоо хааз хайчингууд огцом хурдаа хасж байгаа байхгүй. Хааз өглөө үржлүүлээд явлаа, хааз хаялаа. Өөрөө ингээд нэг мотороор удаашрж байгаа юм шиг ингээд нэг араагаа шууд хөндрүүлчихэж байгаа юм шиг удаашраад өчнө E-pedal. Энэ болохоор яг би ямар үед хэрэглэнэ гэхлээр одоо яг ялангуяа нэг хөдөө замд ингээд явдсан шүү дээ. Тэнгүүд ингээд хөдөө зам чинь ингээд өксөж урууд нь нүхтэй, донсолгоотой шорон зам дээр явж явах үед байн тоормж гიშг шаардлагагүй болгож байгаа нэг төрлийн хэлбэр юм шиг байна л да. Зүгээр л хаазаа хайчихад биеэрээ шууд баг нэлээд жинтэй тоормлж шүү. Ийм зориулттай юм л. Энийг E-pedal гэж нэрлэдэг юм л. Тэгээ тоормжлох үедээ эргээд бас нөгөө батарейгаа цэнэглэх маягаар ажилладаг өөрийнх нь тийм ухаалаг шийдлүүдийн нэг гэсэн үг. Заавал хөлөөрөө тоормзон дээр гიშгийг шаардлагагүйгээр хааз үед урагшаа явлаа, хааз хаялаа, шууд автоматар тоормжлоод эхэлчих. Энийг E-pedal гэж нэрлэдэг юм лээ. Энэ дөрөв дүү хөтлөгч нь бол давгүй л ажилт. Тэгээд хүч бол яг нэлээд аргагүй л цахилгаан машин гэсэн шиг маш огцом л орж ирдэг. Ширж үзэх хэрэгтэй болов. Дөрөв дүү бол майжж байна. Ивэн болоод хүчтэй хийшиг дайруулах юм бол тэгэл ер нь бол явчих юм байна дөө. Цахилгаан машины мацалт жоох яг цагаа тусуу тааруу байгаад дээ шүү дээ. Энэ дөр бол яг нэг хүч сайн байгаа учраас аваа гарчиж чадаад байгаа. За тэгэхээр экстрелийн хувьд бол яг нэг тийм энгийн хэрэгцээнд, гэр бүлийн хэрэгцээнд хамгийн гол нь бага эдэлттэй. Тэгээд дөрөв дүү хөтлөгчтэй машин сонирхож байгаа хүмүүс бол яг ивэн олоод унчих нэг вариантуудын бол нэг байж болохоор. Машиныг хэрвээ илүү нөгөө характер талаасаа, мэдрэмж талаас нь илүү чухалчдаг хүний хувьд бол харин экстрелийн сонголтын дээр дахин нуудаа сайн бодож үзэх хэрэгтэй. Өнөөдрийн дугаартаа хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар уулзлаа. Түр бай.